Тогтвортой хөгжлийн зорилт 2030 гендерийн эрэгдэгч байдлыг хангах тухай хууль, гендерийн эрэгдэгч байдлыг хангах үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх төлөвлөгөө, нийслэлийн гендерийн нөхцөл байдлын дүн шинжилгээний үр дүн, дүгнэлт зөвлөмжөд тулгуурлан нийслэлийн гендерийн эрэгдэгч байдлыг хангах төлөвлөгөөг хөтөлбөрийг боловсрууллаа. Нийслэлийн хөгжлийн бодлого хөтөлбөр эрэгцээ орчинд гендерийн үзэл баримтлалд тусгах, гендерийн мэдрэмжтэй бодлого төлөвлөлт, төсөвлөлт, хяналт шинжилгээ үнэлгээний арга зүйг нэвтрүүлэн хэрэгжүүлэх бүх төвшинд гендерийн хэвшмэл үзэл буюу сөрөг хандлагыг өөрчлөх замаар гендерийн эрэгдэгч байдлыг хангах тухай хууль тогтоомжийг хэрэгжүүлэхэд энэхүү дэд хөтөлбөрийн зорилго оршиж байгаа юм а. Хөтөлбөр маань одоо дөрвөн зорилттой. Эхний зорилт нь эхний нэгдүгээр зорилтын хүрээнд нийслэлийн хөгжлийн эрэгцээ орчин бодлого төлөвлөлт төсөвлөлт хяналт шинжилгээ үнэлгээнд гендерийн эрэгдэгч байдлыг хангах үзэл баримтлал арга зүйг нэвтрүүлж бүх шатны төрийн албан хаагчдыг чадваржуулах. За хоёрдугаар зорилтын хүрээнд гендерийн ялгуурлан гадуурхалт, гендер цэвэрлсэн хүчирхийлэл, тэгш бас байдлын үндсэн шалтгаан болсон гендерийн хэвшмэл үзэл ойлголт буюу сөрөг хандлагыг өөрчлөх цогц стратегийг төрийн албан хаагч, оролцогч талууд олон нийтийн дунд хэрэгжүүлэх. За мөн гуравдугаар зорилтын хүрээнд нийслэлийн хүн ам, гэр бүл, охид хөвгүүд, эмэгтэйчүүд, эрэгтэйчүүдэд тулгамдж байгаа гендерийн тэгш бас байдлыг арилгах чиглэлсэн тусгай арга хэмжээ, бусад төрөл бүрийн үйл ажиллагааг авч хэрэгжүүлэх ажлуудыг тусгасан. За мөн зорилт 4-ийн хүрээнд үндэсний орон нутгийн олон улсын түвшиндх гендерийн түншлэл, хамтын ажиллагаа, хүний ба санхүүгийн нөөцөөр нийслэлийн хөгжлийг дэмжих гэсэн ажлуудыг тусгасан. За зорилт 1-ийн хүрээнд нийт 18 үйл ажиллагаа арга хэмжээг төлөвлөсөн. За үүнээс одоо гол гол ажлуудыг дурдвал гендерийн мэдрэмжтэй төсөвлөлтийн аргачлалыг боловсруулж нэвтрүүлэх, нийслэлийн хөгжлийн бодлогын баримт бичгүүдийг гендерийн мэдрэмжтэй төлөвлөлтөөр шинжлэн боловсруулж батлуулах, оролцоон цэвэрлсэн гендерийн үнэлгээний аргачлалыг нэвтрүүлэх гэсэн ажлуудыг төлөвлөж байна. За зорилт 2-ийн хүрээнд нийт 9 үйл ажиллагаа төлөвлөж байна. За энд бол сургалт, сурталчилгаа, нөлөөллийн ажил зохион байгуулах, за мөн сургалтын модуль боловсруулан сурагч багшийг бэлтгэх ажлууд орж байгаа. За зорилт 3-ийн хүрээнд нийтдээ 20 ажил үйлчилгээ төлөвлөсөн байгаа. За эндээс дөрөвдөл эрэгтэйчүүдийн кабинет байгуулах, за мөн төрийн албан хаагчдын ажил ар гэрийн тэнцвэрийг хангах ажлууд, за мөн одоо мэрэгжлийн сэтгэл зүйчдийн хороодод ажилуулах гэсэн ажлууд төлөвлөгдөж байна. Тухайлбал энэ хамгийн сүүлийн мэрэгжлийн сэтгэл зүйчдийг хороодод ажилуулах гэдэгээр одоо бол манай хороодод тулгамдаад байгаа нэг асуудал бол хороод бүр дээр яг мэрэгжлийн сэтгэл зүйч бол маш ховор байдаг. Тэгэхээр энийг бол бид нэгээд урт хугацааны 25 он хүртэл ажил болгоод энд хөтөлбөрт оруулснаар одоо энэ мэн одоо хороо бүр мэрэгжлийн сэтгэл зүйчтэй болноо болох ажил одоо бэлэгднэ гэсэн үг. За зорилт 4-ийн хүрээнд нийтдээ 8 ажил үйлчлэгээ төлөвлөж байгаа. Нутгийн захиргааны байгууллагын удирдах халбан тушаалтнуудын гүйцэтгэлийн төлөвлөгөө нь гендерийн эрэгтгэгш байдлыг хангах ажиллах заалтыг тусгаан оруулж байгаа. За ер нь бол бидний энэ төлөвлөж байгаа энэ ажлуудад тухайлбал одоо томоохон ажлуудыг дурдах юм бол 9 дүүрэг бүр одоо гэрч хохирогчдыг хамгаалах байртай болгоно гэсэн том ажлыг бид нэр 25 он гэхэд үр шаттайгаар хийж хэрэгжүүлнэ. Өнөөдрийн байдлаар бол хохирогчдыг хамгаалах нийслэлийн хэмжээнд байртай одоо 3 дүүрэг л хийж байгаа. Тэгэхээр одоо энэ жил ганц 2 нэмж хийгдэн гэж төлөвлөсөн явж байгаа. 25 он гэхэд нийслэлийн бүх дүүрэг одоо гэрч хохирогчдыг хамгаалах байртай болно. За мөн дээрэс нь архитектын сохтуурхын эсрэг гендер цөөрсөн хүчирхийллийг үүсгэж байгаа нэг том одоо учир шалтгаан бол одоо архитектын сохтуурхтай холбоотой ихэнх одоо хүчирхийлэл, гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эсрэг хүчирхийлэл энэ цаадах одоо гол уг уурхаан юу байдаг вэ гэхээр архитектын сохтуурхтай шалтгаантай байдаг. Тэгэхээр энэ архитектын сохтуурхтай холбоотойгоор бид нар бол нийслэлд тусгай төлөвлөгөө ажиллаа, төлөвлөгөөгөө гаргаад эхэлсэн байж байгаа. Энэ ажил маань бас инээдөр хэрэгтэй явчихна. За 8.2 жилээр дутуу амжилттай байгаа маань. Энийг одоо ойртуулах талаар энэ төлбөр юу тассан юм бэ? Нийслэлд хэрэгжүүлэх гээд байгаа гендерийн дэд хөтөлбөрийн бараг онцлох юм уу? Эсвэл одоо гол асуудал маань энэ болчиход байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар судалж үзсэн. Яагаад 8.2 байна? Энэ дээр бид нар цаашид юу хийж энэ дундаж наслыг ойртуулах вэ гэх. Тэгэхээр ерөөсөө нөгөө эрэгтэйчүүдийн насралтын шалтгаан бол маш олон шалтгаан байж идэг. Ер нь бол нөгөө зуурдаар насварч байгаа, авар усалд орж байгаа энэ хүмүүсийн ихэнх нь эрэгтэйчүүд байдаг. За дээрэс нь энэ дээр нөлөөлж байгаа гол хүчин зүйл бол эрэгтэйчүүдийн эрүүл мэнд. Эрэгтэйчүүд бол одоо эрэгтэйчүүд эмэгтэйчүүд эмнэлэгт жилдээ одоо хэдэн удаа очиж үзүүлж гэн урьсан сэргийлэх үзлэгт эрэгтэйчүүд яаж оролцож гэн гэхээр энэ мэн бол ерөөсөө эмэгтэйчүүдээс бараг 2 дахин бага байгаа гэдэг энэ тоо гарч байгаа. Тэгэхээр
Бид нэр энэ дэд хөтөлбөртөө нэний шийд хүүднэс ерөнхийдөө хоёр том асуудлыг төлөвлөж ажиллаж байгаа. Нэгдүгээр болохоор ерөөсөө эрэгтэйчүүдийн нас баралтын зурдаар бус нас баралтын буюу энэ цааш шалтгаан яагаад ингээд зөрөх суудлаас харуулт ийм өвчлөл эрэгтэйчүүдийн дунд их вэ нэ? Энэгээр бас эрэгтэйчүүд голчлон одоо өвчлөд байна гэхээр энэ нөгөө архиталттай холбоотой архны хэрэглээтэй холбоотой асуудал байгаа. Тэгэхээр бид нэр энэ дэр нийслэлтэр архны арх сохтууруулах ундааг хэрэглэхтэй холбоотой тусгай төлөвлөгөө гаргаж нийслэлийн цэг даргаан захирамж гарцсан төлөвлөгөө гаргаад ажлын хэсэг маань бас нэлээ ажлуудыг хийгээд холбогдох байгууллагуудтай хамтарч ажиллаад явж байгаа төлөвлөгөө маань одоо утгагүй батлагдаж гарна. За энэ дэр дэд хөтөлбөр дээр бас нэг хийх том ажил юу вэ гэхээр 9 дүүрэгт эрэгтэйчүүдийн кабинеттай болно. Тэгэхээр 9 дүүргийн эрүүл мэндийн төв эрэгтэйчүүдийн кабинеттай болсноор ирсэн эрэгтэйчүүдийн эрүүл мэндэд одоо ямар ямар асуудал байгаа юм бэ? Тэрэн дээр анхаарч ажиллана. Нөхөн үрчийн хувьд яаж байгаа? За мөн одоо арх мас уруулах бодис хэрэглээний хувьд ямар байгаа? За дээрэс нь нөгөө сэтгэл зүй хороо болгоны сэтгэл мэрэгжлийн сэтгэл зүйчтэй болно гэхээр амийн хорлолт дээр эрэгтэйчүүдийн 80-90% өвчтэйг бас маш өндөр тавьчихдаг. Тэгэхээр энэ маань өөрөө эрэгтэйчүүдийн сэтгэл зүйтэй холбоотой, гутралтай холбоотой ийм асуудлууд байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр ийм ажлуудыг төлөвлөсөн байж байгаа. Яг энэ хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх чиглэлээр тухайлбал энэ дотор явж байгаа энэ төр хамгаалах байрны асуудлыг чухал байгаа юм л та. Энэ одоо нийгмийн энэ ороо босгоо үед гэрүүдийн хүчирхийлэл, хүүхдийн хүчирхийлэл дүртх асуудал түүнээс улбаатай тэр хүүхд эмэгтэйчүүдийг өртлөгөөсөн ээжүүдийг тусгай төрийн хамгаалтанд байлгаж нийгэмшүүлэх альва эрсдлээс үрлсэн сэргийлж хамгаалах энэ байрны асуудлууд дээр өнөөдөр их тодорхойгүй байгаа юм. Төсөв мөнгө нь хаанаас авах вэ? Ямар байр суурь байх вэ? Байр сав нь өөрөө яг тэр хүний амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлсэн хоол хүнс ахуй байдлыг бүрдүүлсэн аюулгүй байдлыг хамгаалсан ийм л байр байх ёстой боловч өнөөдрийн байдлаар яг одоо энэ шаардлыг хангасан байр төдийлөн бас сая 3 4-т байгаа гэж яг шиг байна. Цаашдаа бол ер нь бол энэ хөтөлбөрийн хүрээнд бас 25 он гэхэд бүх дүүргүүдэд гэдэг юм уу бусад одоо томоохон аж ахуйн нэгдлүүд гэдэг юм ийм байгууллагууд байх ёстой юм билэ. Сургалт юм хийх тал дээр нь хандлагын өөрчлөлт тал дээр нэлээд бас заалт юм оруулж өгөөрэй, үүргэжүүлж өгөөрэй. Мөн одоо дүүргийн сатрагны нийслэлийн сатрагтай нийслэлийн сатрагыг одоо ерөнхий сайдд гэрээ байгуулдаг бах. Сайд яамдын сайд нартай гэрээ байгуулдаг. Тэр гэрээнд нь бас алавжуулж үүргэжүүлж заалт болгож энэ асуудлыг тухайлан оруулахгүй бол хөтөлбөр батлагдчихдаг. Хамгийн гол нь хэрэгжилтэндээ байж байгаа. Тэгэхээр манай дүүргийн удирдлагууд бас энийг ойлгоод бас энэ дээр бас өөрсдөө онцгойлон бас манлайлж санаа хэлж байгаа нь бол маш сайшаастай байна л да. Тэгээ энэ дээр бол дэд хөтөлбөрийг та нар нарийнчлаа тарах юм бол заалтны бүр дээр бол маш сайн оруулж гисэн байж байгаа. Ялангуяа ерөөсөө гендерийн мэдрэмжтэй бодлого төлөвлөлт төсөвлөлт гэдэг ямиг хамгийн гол нь удирдлагын төвшөндөө сайн мэд хэрэгтэй. Хотын удирдлагууд, дүүргийн удирдлагууд тэгжээч нийслэл дүүргийн төсөвтөө бид нар яг гендерийн мэдрэмжтэй бодлогыг дээрэс нь төсөвлөлтийг оруулна. Төсөв оруулахгүй мөнгө тавихгүй бол энэ төсөл хэрэгжи энэ хөтөлбөр хэрэгжих ямар ч боломж байхгүй. Тийм учраас бид нар энэ дээр онцгойлон анхаарч байгаа. Нийслэлэр бол яг бид нар гендерийн мэдрэмжтэй бодлого төлөвлөлт гэхээр юу гэдгийм бэ гэхээр бидний хамгийн сүүлд хийснийг том жишээ бол энэ хотын дарганы санаачилж гаргасан хүүхдийн автобус. Хүүхдийн автобус маань өнөөдөр 40 чиглэлд 30 гаруй автобусыг бид нар явууллаа. За энэ маань ерөөсөө юу гэхээр энэ маань гендерийн мэдрэмжтэй хотын одоо 2019 онд хийсэн маш том жишээ яж чаа. Энийний цаана яж энэ ээж аваад ажлын байртай болж байна. Ажил хөдөлмөр эрхлэх боломжтой болж байна. Үрхийн төсөвт маш их хэмнэлт орж ирж байгаа. Хүүхдээ авдаг хөрөөч өгдөг энэ унааны зардал. За дээрэс нь хотын төгжрэл, агаарын бохирдол гэдээ дээрэс нь одоо ээж аваад маш тийм ажил хөдөлмөр эрхлэх, ажил хийх цаг боломж, цаг завыг хэмсэн юм ажил болсон. Тэгэхээр энэ бол бидний одоо хамгийн сүүлд хийсэн хамгийн том ажил гендерийн мэдрэмжтэй төсөвлөл бодлого төлөвлөлт байсан. За дээрэс нь энэ Германы хамтын ажиллагааны байгууллага Швейцарийн хөгжлийн агентлагийн санхүүжилтээр нийслэл Улаанбаатар хотод агаарын бохирдол хамгийн ихтэй Баянзүрх дүүрэг, Сонгон Хайрхан дүүрэгт бид нар сүүлийн 3 жил болгон одоо эхний жил 3-ыг, дараа жил 5-ыг, одоо энэ жил бол 7-оос 8 одоо сургууль цэцэрлэгийн дулааны алдагдлыг сайжруулах, эрчим хүчний алдагдлыг сайжруулах ийм төсөл хэрэгжиж явж байгаа. Сургууль цэцэрлэгийн дулаалгыг бид нэр хийж байгаа. Энэ маань маш үр өгөөжтэй болсон бэ гэдэг бид нэр юугаар шалгаж хэмтсэн бэ гэхээр бид нэр энэ төсөл хэрэгжсэн сургууль цэцэрлэгүүд дээр судалгаа явуулсан байгаа. Тэнд суралцж байгаа хүүхдүүд, эцэг эхчүүд, ээж аваадын дунд судалгаа явуулсан. Энэ дээр юу байсан бэ гэхээр хүүхдийн өвчлөл 40-60%
буурсан энэ сургуулиуд дээр. Өмнө нь бол яадаг гэсэн бэгээр хүүхдэн байсан учраас, тав тухгүй орчинтой байсан учраас хүүхдүүд маш их өвчлөлтөй байсан. Тэгвэл энэ маань 40-60 хувиар хүүхдийн өвчлөлт буурсан. За багш нарын өвчлөлт бүр 80% буурсан байгаа. Багш нар бол хүүхдүүдийнхээ бодол сургууль дээр илүү олон цагийг зарцуулдаг гэсэн. Ийм дүн гарсан. Энэ маань бас юу вэ гэхээр бидний одоо хэлэх гээд байгаа миний гендерийн мэдрэмжтэй төсөөлөлт гэдэг юм аа. Тэгэхээр манай удирдлагуудаас энийг өөрсдийнхөө дүүрэг дээр бас энэ гендерийн мэдрэмжтэй төсөөлөлт гэдгээ бас маш сайн ойлгож авах хэрэгтэй. Гендерийн мэдрэмжтэй төсөөлөлт гэж юу хэлээд байгаа юм бэ? Гендерийн мэдрэмж гэж юу хэлээд байгаа юм бэ? Тэ гендер гэдэг нь гендерийн тэгш байдал гэж юу хэлээд байгаа? Гендер цоорлсон хүч эрхийлэл гэж юу хилдэг вэ гэдгийг манай удирдлагууд өөрсдөө маш сайн сурчиж энийг хэрэгжүүлэх хэрэгтэй. Энтэй холбоотой бид нэр сургалтыг зохион байгуулдаггүй биш. Ер нь бол зохион байгуулдаг. Тэгэхээр энэ дөр удирдлагууд нэр суудгүй. Агентлагийн дарга нар гэсэн бид нэр сургалтанд суулгах газар өгөөд явхаар орлогчоо явуулдаг, эсвэл мэрэгчлэнгээ явуулдаг. Тэгээд тэр байгууллаг дээр ганц энэний талаар ойлголттой мэдлэгтэй хүн юу байдггүй, хэн байдггүй гэхээр тэр гендер хариуцсан мэрэгчлэн. Дээрээс нь гендер хариуцсан мэрэгчлэн яадаг вэ гэхээр ямар нэгэн өөр тусгай үүрэг хамарч хийдэг, ганц дангаараа ч хийдэг оронтой байдгүй. Ямар нэг өөр нэг асуудлыг давхар. Манай нийслэлийн цаг даргын тамгын газар дээрсэн гендер хариуцсан ганцхан гендер хариуцсан мэрэгчлэн байхгүй. Тэр дүүргүүд ямар байх ойлгомжтой. Тэгэхээр энэ дэр дарга нар бол энэ сургалтын дээр өөрсдөө ирж сууж явах хэрэгтэй, мэдлэг авч явах хэрэгтэй. Цаашид бол шат чадна да. Тэгээд дээрэс нь энэ дэр бид нар энэ дэд хөтөлбөр дээр гендерийн асуудал хариуцсан тусгай одоо мэрэгчлэн байх хэрэгтэй. Ингэжээч энэ ажил өөрчлөгдөнө гэхээс биш. Зүгээр бид нар өнөөдөр энэ хөтөлбөрийг гаргаад хийгээд тавьснараа бол энэ асуудал өөрчлөгдөхгүй цаашид бас явахгүй маа. Байдлыг хангах тухай үндэсний хөтөлбөр гээд 2017 онд батлсан. 17 онд энэ үндэсний хөтөлбөр батлагдаад орон нутаг нийслэл аймаг нийслэл гендерийн дэд хөтөлбөртэй байна гэд оролцсон. За бид нар энэ хөтөлбөр маань 17 онд батлагдаад бид нар 18 оноос эхлээд үндэсэндээ судалгаанд орсон. А гендерийн дэд тэгш байдлыг хангах дэд хөтөлбөрийг батлахын тулд бид нар бас нэлээд ултаа суурьтай сайн судалгааг нийслэл дээр хийх шаардлагатай байсан. Өмнө нь бол нийслэл дээр ерөөсөө энэ гендерийн асуудлыг авч хүнддэггүй, энэ гендерийн дэд хөтөлбөр, гендерийн үндэсний хөтөлбөрт хэрэгжилт тавьж ажилтгүй байсан юм лээ. Ер нь бол түүхэндээ анх удаага нийслэл гендерийн дэд хөтөлбөрийг ер нь бол боловсруулж оруулж ирж бид нэр хэрэгжих гэж шууд яадгүй гэхээр гендерийн үндэсний хороо дүүргүүтэйгээ харьцаад ингээд явчихдаг гэсэн юм лээ. Аймаг дүүргүүтэйгээ харьцаад эсвэл салбарын яамтайгаа харьцаад. Тэгэхээр энэ жил нийслэлдэр бол анхудаага ингэж бодох юм баримт бичгтэй болж байгаа. Тийм ч учраас энэ гендертэй холбоотой асуудлууд бас нэлээд шийдэгдээгүй ингээд төвшөнд орсон явж исэн. За 17 онд үндэсний хөтөлбөр маань батлагдаад 18 онд бид нэр судалгааныхаа ажлыг эхлүүлсэн байгаа. Судалгааны ажил маань бас нэлээд ултаа суурьтай сайн судалгаа хийхин тулд хугацаа орох нь ойлгомжтой. Жил орчмын судалгаа болсон. Ингээд 19 онд бид нэр судалгаагаа нэгтгээд гаргаад ирсэн чинь дэд хөтөлбөр батлах шаардлагатай байна юм байна гэд бас ингээд дэд хөтөлбөрөө 19 онд боловсруулад үндсэндээ ингээд орж ирж байгаа.